дугаар оны 6 дугаар сарын 13-ны өдөр Стокгольм хотын Флеминг Холл Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь удаагийн тэмцээний. За, сайн байцгаана уу? Алдуурсан зуны алаглах цэцгсийн баглаа тэврээд амралтын өдрүүдэд Шведийн Стокгольм хотноо Флеминг хаалан зааланд болж байгаа Ахмадын сагсан бөмбөгийн аварга шалгаруулах 16 дахь тэмцээнийг зорьж явна. За, 35-аас дээш насны буюу ахмадын ангилалд үнэхээрийн үлгэр домог болсон Шведийн Од клубын Од багийн тамирчин үнэр хишгэгчийн маань орчлон хорвоод мэндэлсэн эрхэм сайхан өдрийг тохиолдуулан нэгэн багийн тоглогч, нэгэн багийн найзууд болох Өндөр Туяана болон Уран цэцэг нарын зүгээс энэхүү сайхан цэцгийн баглааг мөн чин сэтгэлийн үхтэй захидал зориулуулж бичсэн ганцхан хувь шүлгийн хамтаар илгээсэн юм а. Дөрөв номерт Өнөр маань хамгийн За, сайн байна уу, Өнөрөгч ээ. Сайн байна уу? За, төрсөн өдрийн мэнд хүргье. Танд цэцэгт мэндчилгээ ирсэн байна, Өнөрөгчд маань. За, энэ сайхан өдөр одоо сагсны тэмцээндээ оролцоод зааланд байхдаа эд аз жаргалтай баяр хөөртэй байдаг энэ сайхан эгчид маань хэнээс гэж бодож байна та? Манай дүүгээс л байх даа. За, таны нэрээр чинь зориулж ганцхан хувь шүлэг бичүүлсэн, танд бас захидал илгээсэн. Тэгээд тун удахгүй хэн гэдэг нь мэдэгдэх байх аа. Өдөр өдрийн нарыг өргөн хорвоотон өнгө өнгийн учралтай нь ижий аав нь бэлэглэж нэр мөр бүтэн нэгэн насаа туулж яваа, нэрмэлийн ох шиг амьдралд өөрийн зүрхээр дуулж яваа өнгө гоёхон Өнөрөө чамдаа өндөр тэнгэрээс айлчилсны баярт өдрийн мэнд ээ. Арвжаа хутагтын уралсан дарь их мэт аршаант ваар тэвэрсэн Ромын охин тэнгэр мэт хайрласандаа халуун, итгэсэндээ үнэн харт дөлгөөхөн бүсгүй минь ээ. Инээд чин ойрхон уруул дээрээ бүжиж байг, итгэл чин онцтой зүрхэн дотроо асаж байг, шүлэг найргийн шад мэт гол усны долгио шидэт дэнлүү мэт том улаан наран ирэх өдрүүдийн чин жаазнаас гэрэлтэж ихэмсэг алсын одод алган дээр чин бууг ээ. Гэрэлт тэр өдрүүдийн төлөө цэцгээр үгсээ дайлаа. Гэгээн тунамл яваарай. Хувиршгүй хайртай билээ гэж байна. За, одоо та хэн гэдгийг мэдээгүй л байна уу? Найзуудаас байна ямар ч байсан. Гэрэл маань. Таны хайртай дотны найз, маш олон түүхийг хамтдаа бүтээсэн, маш олон жилийн өмнөөс хамтдаа нэг зааланд тоглодог байсан. За, Европын одоо ахмадын сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнд одоо хамтдаа оролцож түүхийг бүтээсэн, оролцохдоо зүгээр нэг оролцоогүй үргэлж манлайлж, үргэлж тэргүүнд нь гялалзаж, од мэт гялалзаж байсан найз болох одоо Өндөр Туяана болон Уран цэцэг хоёроос нь энэхүү сайхан цэцэгт мэндчилгээг танд илгээсэн байна. Тэгээд таны нэрээр ингээд Өнөр хишиг гэдэг шүлгийг танд ингээд бичүүлсэн. Тэгээд би хэн гэдгийг хэлчихсэн учраас дахиад нь танд уншиж өгье. Сайн байна уу? Гал цогтоо дайчин ирэмгий ганган дэгжин Өнөр хишиг чамдаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. 12 онд Европын тэмцээнд, за ер нь олон тэмцээн уралдаанд жинхэнэ гал гарсан супер тоглолт хийж ахмадын ангилалдаа арьсан бөмбөгөөр ард биш урд байж оройлж манлайлж онцгойрч ялж явсаар өдийг хүрчээ. Огторгуй ертөнцийг гэрэлтүүлэгч од мэт од багийн маань оройд гэрэлтэх цолмон юм шүү. Олон сайхан дурсамжийг хамтдаа бүтээжээ. Олон ч орноор хамт явжээ. Элбэг их инээд хөөр эрхэм дээр хайр хүндэтгэл халигис цалгисан их амжилт халуун дулаан сайхан бүхнийг хүсье. Эр хүн элгэнд нь нялхарч жаргамаар эм хүн дэргэд нь дасмаар сайхан бүсгүй шүү гээд өнөөдрийг он сараа бичсэн байна. Тэгээд танд цэцэгт мэндчилгээ илгээсэн дотны найзууддаа одоо юу гэж хэлмээр байна? Ер нь хэр хэдэн жил хамт тоглосон юм? За, би юуны өмнө надад цэцэгт мэндчилгээ илгээсэн төрсөн өдрийн баяр мэнд хүргэсэн хамтран сэтгэгч Туяанадаа багийнхаа Урнаадаа маш их баярлалаа. Та хоёртоо ч гэсэн бас эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, таныг ч гэсэн хэлэхдээ одоо маш сайхан сэтгэлтэй дайчин өгөөмөр тэгээд олон түүхийг бүтээсэн, хайлаж нандигнаж явмаар олон цаг хугацааг хамтдаа туулсан ийм сайхан бүсгүй байгаа гэсэн. Тэгээд Өндрөө эгчийнхээ бас спортын замналд нь өндөр амжилт хүсье. Ахмадын сагсан бөмбөгийн одоо түүх домог болсон ийм нэр хүндтэй баг гэж мэднэ. За, маш их баярлалаа. Бид нар 2012 оноос эхлээд. Хамтдаа өдийг хүртэл сагсан бөмбөгийн төлөө зүтгэж, хамтдаа тоглож түүхийг бүтээж ирсэн. Та нартаа одоо маш их баярлалаа. Үргэлж хамтдаа шүү л гэж хэлье да. За, баярлалаа эгчээ, танд сайн сайхныг хүсье. За, өөрт чинь бас их маш баярлалаа. Ийм сайхан цэцэгт мэндчилгээг найзууд нас нь дамжуулж хүлээлгэж өгсөн маш их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За. За, баярлалаа эгчээ.